Та бүгдийн амгалан айлтгая. За Парчин Жидун хөлийн төгсгөлөөс эргээд харъя тийм ээ. За энэ дээр байгаа намаа. Тэгчингийн жорлом доджис чиду гүнэн юм сундаг онжирва гонон нөва дарду чиду намжун сундаг онжирва гонон минь гэж. За тэгэхээр тэгчингийн жорлом дод бол шиду гүнэн юм сундаг онжирваг бол дарж байгаа шигэ чиду намжун сундаг онжирваг бол дарж чадахгүй гэсэн үг тийм ээ. Нэг дарж байгаа шигэ тэрийг бол дарж чадахгүй гэсэн байна шүү дээ тийм ээ. За тийм. За зэмүү бол шиду намжун сундаг онжирва гонон нөва дарду чиду занзан дууга онжирва гонон минь гэж. За содвис жорлом тэгчингийн жорлом собавэр шидэв занзан дууга онжирва гонон нөв адарду шидэв дагзан дууга онжирва гонон минь живийн дон юм бэчэр гэж. За тэгэхээр энэ дээр бол за энэ шидэв няман сундаг намжин сундаг тэгээд юу гэж чинь занзан дууга дагзан дууга гэдээ олон дууга гарч байгаа. За энэ юмнуудыг бол яг нэр томьёогийн тогтоох хэрэгтэй. Тэгээд хойно илүү тодорхой гарахаар тэр үед нь яриад тийм ээ. За шүн ч юм уу үзэхэд бол заримдаа ийм бас маяг байдаг тийм ээ. Яг тухайн үед нь ярихгүйгээр дараа. Энэ дээр бид нар юуг анхаарах ёстой юм нь юу юм гэхээр маш олон догва тийм ээ. Шидэв гүнэн юм сундаг энд нэг сундаг гэдэг нэг догва гарч тийм үү. За тэгээд дараа нь намжин сундаг гэдэг энд нэг догва. Тэгээд онжирваг онон нөгөөдүүд шидэв занзан догба гэх нэг догба. Тэгээд шидэв дагзан догба гэх бас нэг догба. Ингээд ийм олон догбанууд гарч байгааг бол энэ дэр. За тэгээ өнөөдрийн хичээл бол эндээс. Гав дээр догвын таажад байна. Нэг догвын таажад байна. За тэгэхээр сая маш олон догва, ийм догва, тийм догва гэдэг ингээд олон догва гараад байна. Тэгэхээр энэ тухай одоо ярих хэрэгтэй байна. За тэр энэ намжин сундаг, юмн сундаг, тэгээд занзан дугба, дагзан дугба гэдэг гарч байгаа. Учраас энэ дугба гэдэг дээр бол шинжилэл хийхэд бол хоёр хэсгээс ярина гэж тийм ээ. За дугба G нам шиг гэдэг нь ерөнхий одоо дугба гэж юу юм бэ гэдэг. Дэрдэн дугвын ойнзон. Одоо энд ярьж байгаа гिचингийн жорлом дөрвөн одоо жорлон байна тийм ээ. Жорлом дод юм уу собо чойж байгаа. Эднэр одоо энийг энэ дугвагийн дараад тэр дугвагийн дарж чадах. Тэрийг дараад энийг дарж чадахгүй гэсэн ийм дугваанууд яриад байгаа. Тэр одоо энэ үед ярьж байгаа энэ дугваа юу хэлж байгаа юм бэ? Ямар дугвааг нь ярьж байгаа юм бэ гэдгийг ярих. Ийм хоёр хэсгээс бол дугвын намшигыг бол эцэслэн шинжилъя гэж тийм ээ. Таажадлаа гэсэн санаа шүү дээ тийм ээ дугвын. Эрдэнэ дугвын онц. За тэгэхээр бол янз янзын зүйлийг бол дугваа гэд нэрлэгч байдаг. Дугваа дотор нь олон янзын зүйлийг ч бас дугваагаар тавих байдаг. Энэ дотроо одоо баг дүмтааны ёсоор их дүмтааны ёсоор ч байдаг юм уу ингээд ёс ёсны бас жоохон ялгаанууд тэгээд дугваа бол бас тийм өргөн сэдв байна. За тэгэхээр ерөнхий одоо дугваа гэдгээр бол хэдин янзын дугваа байх вэ гэдэг одоо эхлээд үзүүлэх нь байна шүү дээ тийм ээ. Дугваа G нам шиг. Ерөнхий одоо дугваа. Дамбуу ёдтэй гэж дугваа G нам шиг. Ёдтэй Юталес. За Ютад юу гэж юм гэхээр яндаг маян гүндөөний сэмдэн сэмжүн хам сумбаа гэж. Яндагва маян гүндөөний сэмдэн сэмжүн хам сумбаа гэж. За шэ химэн за энэ лүнгийн утга юу гэсэн үг вэ гэхээр химэн хамсум гарангийн садүжин гэж тийм ээ. Хамсум гарам гэдэг нь додхом сүгхам сүгмэд хамын одоо аль нэг юм тийм ээ. Аль альнийх нь гэсэн санаа шүү дээ. Садүжин нянан төлвийн чар журвийн гэж. Нянан төлвийн хоёр үзэгдэлд эндүүрсэн гэсэн санаа. Тэр нь юу хэлж байгаа вэ гэхээр дэндүвжин аваа. Хамсум гарангийн садүжис дэндүвжин аваа. Дэндүвжин аваа чаржурва гэсэн санаа шүү дээ. Нянан төлвийн чаржурва. Дэндүвжин аваа чаржурва. Сэм сэмжүнла догва гэж хэлэх байдаг гэж. Тийм ээ. Дөдвийн хамж бай. Дөдвийн хамжийн одоо дэндүвжин аваа. Усан дэндүвжин аваа шарвын дэндүв навын гэсэн санаа шүү дээ. Дэндүв навын сэм сэмжүнла догва гэж хэлэх. Дөдвийн хамжийн сэм сэмжүн, сүг хамын сэм сэмжүн
Зүгмэд хамын Симсимжүн. Симсимжүн гэдэг нь зосим тэгээд симжүн. Ийм хорд үжүн симжүн тийм ээ. Симсимжүн. За энийг лойрог дээр бид байна шүү дээ. Симсимжүн гэж зосон болоо түүний одоо нөхөр болсон гэдэг юм уу? Туслах сэтгэл маягтай ийм симжүн одоо 51 сэтгэл байгаа шүү дээ тийм ээ. Тэгээд 51 сэтгэлийг ерөнхий одоо туслах сэтгэл 51 гэж тавьж байгаа нь бол маш тойм ерөнхий томьёолж тавьж байгаа төдий юм а. Тэрнээс биш сэтгэлийн одоо туслах сэтгэлийн одоо энэ тоо бол ер нь одоо бараг хязгааргүй шахав шүү дээ тийм ээ. Маш олон янз янзын сэтгэл төрж идэг. Тэрийг багцлаад 51 ерөнхийдөө бүдүүн тоймлоо тийм ээ. За тийм. За тэгэхээр бол дэндүв намын хамсумжийн уруулангийнх нь одоо дотгом сүгхам сүгмэд хамын дэндүв намын Симсимжүн. Тэр нянан төлвийн чар журвын Симсимжүнла гэдэг нь дэндүв намын Симсимжүнла гэдэг ойлгох. Дэндүв намын Симсимжүнла догбаа гэж хэлэх байдаг юм аа. За энэ тухай бол одод юу гэж өнөхөө зөөлэ догдон жобба зиншив нийт гэж. Ж хэмээн раюула зинми намбис жүгвийн лоло догбор шадвадан гэж. За тэгэхээр энэ догдон жодва зиншив нийт гэж байгаа. Догбаадан жодба. Зинва гэдэг нь зинми намба буюу зинва гэдэг нь юу гэсэн үг гэхээр ерөнхийдөө рагби намба гэсэн. Рагба. Рагбар дава. Рагба тийм ээ. Бүдүүн тойм. Рагби намба. Тэгэхээр раюула зинби намбис жүгвийн лоо буюу тухайн анхаарал хандуулж байгаа тэр зүйлдээ тийм рагби намба, зинби намба гэдэг нь бол рагби намбис жүгвийн лоола догваа гэж бол хэлэх байдаг юм аа. Нэг ийм догваа байна. Нэг төрөл. Ингээд дараа нь намдал шигэн ганла шива ган юм ба тий шив юм ба тий шив ган юм ба ганла дадунзин дэни дэла догбаин хэмээн дадун дээрүндүзин би шингэрэгла догбор шадва нам ёвичрэг. Дадун дээрүндүзин даа болоод донжи холилдож даа гэдэг нь дажи дон гэдэг нь донжи дажи донжи хоёр холилдон ингэж оюун ухаанд бууж байгаа. Энийг бол бас тэгж юмыг одоо барьж байгаа оюуныг бол догбаа буюу атгаг хэлж байгаа. Тэгээ одоо энгийнээр хэлбэл төсөөлөл бодол аягийн зүйлүүд шүү дээ тийм ээ. Одоо жишээ нь юу гэдгийг миний нэг хэлсэн одоо аяг гэдэг юм уу юу гэдгийг аяг пицца гумба гава тийм ээ гандан гандан гиндинж гэдэг юм ингээ хэлэнгүүт та бүхний толгойд энэ хэлсэн нэр томьёогоор дамжаад тэр бүхэн толгойд ингээд шууд ургаж байгаа байсан. Ургаж байгаа тийм ээ. Тэгэд эн чинь яаж байгаа гэхээр тэр даа гэдэг нь нэр томьёо. Дон гэдэг нь тэр утга нь хоёулаа холилдож толгойд бууж байгаа. За энийг барьж байгаа оюун болвол догбаа юм аа. Шигэн ганла дадунзин гэдэг нь даа дон хоёр буюу дажи донжи тийм нэр томьёо нь дад утга хоёр нь бол холилдон орж ингэж барьж байгаа. Эний дэла догбаин гэдэг нь тэр бол тэр оюун болвол тухайн тэр зүйлдээ бол догбаа юм аа. Тэгээ дадун дээрүндү зэмби шингэргэла догбор шадваа нам ёвичрэг гэж. За ийм хоёр янзын догбаа гаргаж байна тийм ээ. Невани гэдэг нь бол юу лээ? Завис хэмжээ. Эрдэн догбын онцон. Одоо ярьж байгаа догбаа бол аль нь юм бэ гэхээр дэрдэн догбаанис одоо энэ Игчингийн жорлон дод зэмүү суба чөчгийн үед ярьж байгаа энэ догбаа гэдэг чинь юу юм бэ гэхээр гондууд догбаа сүм шадви наанаас чимадар янлаас онжан ансаги дагзан дав дэрдэн догбаа маяндэ гэж биш юм аа. За дээр өгүүлсэн энэ симжүнла догбаа гэж тийм ээ. Дэндүвжи нанва дэндүв нанвын симжүнла догбаа гэж. Эсвэл догдон жодва зиншивний буюу раюула зэмби намба жүгвийн лоло догваа гэж тийм ээ хоёр. Гуравт нь дадун дээрүндү зэмби шингэргэла догваа гэж. Ийм одоо гурван догваа байгаагийн дотроос одоо ярьж байгаа нь бол хамгийн сүүлийн дадун дээрүндү зэмби шингэрэг догваа юм аа. Тэгэхээр энэ их чухал байна шүү дээ тийм. Жорлмын үед
дараад байгаа тэр догвоонууд ч юм бол надун дээрүндүү зэмби шинрэг догвоо юм байна. Тэгээд дажи донжи дээрүндүү зэмба гэдэг нь холилдон одоо ингэ барьж байгаа. Тэр одоо юм бодол бол догвоо юм аа. Тэгэхээр одоо ярьж байгаа Тэгчингийн жоролмын үед ярьж байгаа догвоо бол хамгийн сүүлийн 3 дугаарх хүн юм аа. Хэдий тийм боловч Ансгийн дагзан давуу Эрдэнэ догвоо минь гэж. Ансгийн дагзан буюу бодгалын би гэж барьж. Би гэж бариад байгаа шүү дээ. Миний би үхээрээ тий. Миний хойд төрөл миний бие, миний сэтгэл гэдэг. Сэтгэлээ хүртэл минийх гэж эзэмшиж чадж байгаа би бариад байгаа шүү дээ. Тэр би Ансгийн дагзан Эрдэнэ догвоо бол биш юм. Одоо энд үзүүлж байгаа надад дээрүнд үзэн биш юм догвоо биш юм. Яагаад гэвэл энэ нёндөв юм. Нёндөв юм. Тэгэхээр нёндөв вина надад дээрүнд үзэн би шинрэг болж байгаа догвоо маян би чав. Чав гэж хэлэхээр байгаа үстэй энэ дээр бол за мөн зүг чирэл дундуу зэмбийн догвоо ян Эрдэнэ догвоо маян дээ гэж. Зүг чирэл дундуу зэмбийн догвоо буюу Цэмзэмбийн одоо Банжа 100 зүг чирэл дундуу зэмбэ зэмба. Эсвэл одоо Умаранжид юусанд бол 10 жил одоо Даажинби гомфон тоглоход гол саадуулдаг юм бол зүг чирэл дундуу зэмбийн зэмба шүү дээ тийм ээ. Умаранжид юусанд бол 10 жил амаар орсон мөн Цэмзэмбийн дүмтааны одоо гол гахтгун гэх юм уу гол төвчгтгүн бол 10 жилтай бол адилхан гэж үзэж байгаа шүү дээ. Умаранжидгүй юм. Тэгэхээр зүг чирэл дундуу зэмбийн догоо бол мөн Эрдэнэ догоо маянде ранжилжин жорлом шин банжир дэнжин дажим томна дэ садуур бан байж байгаа. Тэр энэ Умаранжидгүй юусан дэрж байгаа учраас 10 жилийн жорлом дөрвөн жорломч нь бол энэ зүг чирэл дундуу зэмбийн зэмба бол банжаа гэж үздэг бөгөөд дажим томна гэдэг нь аль дажим 10 жил даажим би хэлж байгаа шүү. 10 жил даажим тоглохоороо зэрэг садуур бан вечер гэдэг нь зүг чирэл дундуу зэмбийн зэмбаг бол бүр үлдэгдэлгүй бол төвчдөг юм аа гэж тийм ээ. Садуур бан бүрэн гүйцэтгэл бол төвчдөг юм аа. Тийм учраас бол Эрдэнэ догоо маяг гэдэг шүү дээ. Им бан вечер садуур бан вечер ранжилжин жорлом шин банжир дэнжин гэдэг юуг зүг чирэл дундуу зэмбийн догоог ранжилжин жорлом шин банжир дэнжин дажим томна гэдэг нь 10 жил даажим томна 10 жил даажим томна дэ садуур бан гэсэн ийм утга. Энцүлний гэж. Энцүлний яагаад юм гэхээр чойжи дагзанжин дэнэ Эрдэнэ догвоо жова индэ гэж. Гол нь бол чойжи дагзан юмсын одоо бийд барих. Үүний дээрээс энэ үзлийн дээрээс бол одоо ярьж байгаа энэ жорлом дөрвөн жорломын тэр чигтгүн болж байгаа догвоог бол тавьж байгаа маа. Яг гэвэл эн чинь тэгчин жорлом шиг ярьж байгаа шүү дээ. Тэгчин жорлом, тэгчингийн жорлом дод юм уу собо чойж. Тэгээд тэгчингийн жорломын гол тэгтгүн чинь бол юун дээрээс ярьж байгаа вэ? Чойжи дагзангийн дээрээс. Яг гэвэл их хөлгөнийхний гол одоо зорилго бол нэг хотгийг бол тэрэнд нь гол саад болж байгаа юм бол чойжи. Юм учраас тэрнийг багнах нь бол энэ их хөлгөний зам мөрүүдийн бүгднгийнх нь. Тэр чойжи дагзангийн дээрээс Эрдэнэ догоо жоо энд Эрдэнэ догоо яна дэнзэн прамо юм гоё. Эрдэнэ догоо яна дэнзэн прамо гэдгс нь чойги дагзан прамо тийм ээ. Эрдэнэ догоо яна дэнзэн прамо юм. Чойжи дагзан прамо юм. Чойжи дагзан турн бүдүүн нарийн гэж хоёр ял. Чойжи дагзан рагва бол үүний зүг чирэл дунд үзэн байсан бааш. Умаар 10 жилийн 9 ч одоо ярьж байгаа энэ Умаар 10 жилийн 9-нд бол энэ Цэмзэмбийн одоо Банжаан 100 гэх юм уу Банжаа 10 жилийн одоо Банжаа болж бол Банжаан 100 бол шидэвэр ав. Тэр бол зүг чирэл дунд үзэн байсан. Одоо их хөлгөнийхний гол төвчтэй зүйл нь бол дэнзэн прамо юу чижи дагзан прамо тэрийг дэнзэн прамо түүний дээрээс Эрдэнэ догвоо яна дэнзэн прамо
ин ой бич. Тэ шадуулан аа юутэй гэж. За мөн одоо энэ дугуйг бол ярихад энэ дэрдэн дугуй тийм ээ. Ярихад 5 байна. Дан ява, хорим ява, уу шадва, гагдуу гангийн намба ин шадва, чачэсүү жүрцэл шадва намсуу ёбичрэр гэж. Ийм таван хэсгээс үү гэж. Амбуу ёдтэй юлла сүнзэн нийсүү дан эвийн чана ав дэр дэмбийн дугуйла сундугдун зиндуг нийсүү дан ява. Ингэ. Нэгдүгээрт нь бол дан ява гэсэн шүү дээ тийм ээ. Дан яа. Тооны хувьд. Тооны хувьд бол юу гэж үзэж байгаа вэхээр юлла Тунгадан Зимба гэж хоёр байгаа. Тэр талаас нь одоо ярьж байгаа энэ Эрдэн дугуйлаа Сундуг Зиндуг гэж хоёр байна. Жеврэгдүү юл сунвала Буна Нюмунжийн чойдон намжингийн чö нийсүү дан эвэн чана Сундаг дотроо Нямун Сундаг, Намжин Сундаг гэж хоёр байгаамаа гэж. Сунва. Юл сунвала гадна талын одоо тэр гадна талын энэ юл сунвала Буна Нюмунжийн чö гэж байна. Намжингийн чö гэж хоёр байгаа. Тийм болохоор түүнийг барьж байгаа дугуй дотроо Нямун Сундаг, Намжин Сундаг гэж хоёр байна. За юлжин Зимбала гэж тэр гадна талын оюуныг барьж байгаа дотоод одоо гадна талын одоо тэр объектуудыг барьж байгаа дотоод бидний оюун бодол байна шүү дээ оюун. Тэрэн дотор бол дагзандан зайнзан гэж хоёр байгаа талаас нь бол зинදුг зинදුг дотроо бол занзан дугва дагзан дугва гэж хоёр байна. Маш тодорхой тавьж өгч штэ тийм ээ. Маш тодорхой. Тэгэхээр энэ гол бидний анхаарал хандуулах ёстой нь энэ дугваа дотроо яаж ялгаж тавьж байгаа. Тэр дугваа чинь юунаас гарч ирж байгаа гэхээр гадна талынхаа тэр юу Тунга Зимба гэж байгаа. Тунга дотроо ийм байгаа учраас юу хнү Намжин Сундаг, Юман Сундаг. Гадна талын зүйл. Дотоод тэр талдаа болохоор Юлжин Зимба дотроо болохоор Дагзан Зайнзан гэж хоёр байдаг. Учраас бол тэр Зиндуг буюу барьж байгаа тэр дугуй дотор нь бол Зайнзан дугуй, Дагзан дугуй гэж хоёр байна. Ингээд дугуй талаас нь бол бид нар анхаарах. Тэр Зайнз юу гэдэг нь бол яг дараа нь ярихгүй шүү дээ тийм ээ. Энэ дугуй одоо бол дугуй гэж. За Нева горим Нева эндэ гэж. За дараалал нь бол ямар байх хэвээр гэхээр горим Нева эндэ юлла диншин бангалан гоно тэдрэн явж гэдэг. За гадна талын энэ зүйлд бол гадна талын орныг бол үнэн гэж одоо баримтлаад тэр баримтлалын дагуу бид нэр шунал төрдөг тийм ээ шунж байгаа. Тэр шунлыг төвчгэд хэцүү хялбар байдгийн үүднээс бол ялгаж байгаа маа. Энд юл сунвала диншин бонва лай юлжин Зимбала диншин бонга. Бонга. Гадна талын энэ зүйлээс үнэн гэж баримтлахаас юлжин дотоод шивийг одоо үнэнд баримтлаж байгаа тэр баримтлалыг бол хэцүү байдаг. Банжан юмнла мөн цаашлаад банжан юмнла төвчгдгүн болсон Ясванист диншин багнахааса Нямбу намжинла диншин бонгаа гэх. Тийм ээ. Тэр Ясванисын ерөндөг болсон одоо ерөндгийн үнэн гэж баримтлах нь баримтлаж байгаа тэр баримтлалыг хэцүү байдаг юм аа. Жишээ нь одоо юу гэдгийг соймэрэнгүй даваа энэ гэж байгаа шүү дээ. Соймэрэнгүй даваа тийм ээ. Юм бүхэн хоосон чанар. Юм бүхэн хоосон чанар. Гэсэн мөртлөө хоосон чанар маш чухал юм шиг ингэж бодсоор байгаад хоосон чанараа үнэнгээ барьж. Хоосон чанараа үнэнгээ барьж. Хоосон чанараа үнэнгээ барьж барих баримт. Тэгэхээр эн чинь нэг ёсондоо нөгөө домбонид гэж бодож байгаа. Тэгээд домбонид Тэмбэрдүүва гэж баримт. Ийм митийн одоо энэ бол одоо бас хамгийн одоо аюултай
нэг одоо үзтийн нэг шүү дээ тийм ээ. Нэгсэндөө жинхэнэ эм болох ёстой зүйл маань эм нь эргээд одоо баг хор шиг бол ийм үз. Энийг бол одоо тойм мөрөнгө даваа уу засаж залруулах одоо баг боломжгүй ийм үзэл тийм ээ. Зүг. Маш хэцүү. Юм хоосон чанартай гэхээр ойлгоод байдаг. Хоосон чанараа өөрөө хоосон чанар. Одоо бид нэр ширчин доо уншихад тийм ээ одоо нөгөө улаан юм энэ төр хурал цугаад уншихаар тэгдэг тийм ээ. Баахан домбооны гэдэг гадаг үстэй. Дан домбооны, чи домбооны, чинэн домбооны гэдэг гараад байгаа юм учиртай шүү дээ тийм ээ. Тэрэн шиг нисванисыг бол үнэнд баримтах баримтлалыг бол төвчг нь бол арай хялбар. Харин нисванисын ерөндгөө үнэн биш юмаа гэдгээ мэдэх тийм үү? Үнэн гэж баримтлаж байгаа тэр баримтлалыг няцаах нь эргээд хэцүү байдаг. Тэр талаас тийм ээ. Юла диншин бан галан гоноо тэдрэн эвичэрдэ юл сунгаала диншин бон алаа юлжин зэмбала диншин бон га. Мөн банжа нюмонла диншин бон алаа гэдэг нь тийм төвчгтэн болсон Ясванисыг үнэн гэж баримтлаж байгаа тэрийг төвчгөөсөө ерөндөг болсон одоо тэр буйны зүгийн зүйлийг болвол үнэн гэж баримтлах баримтлалыг болвол хэцүү байдаг. За мөн зайнзан логшийлаа диншин бонвала дагзан лоо донтунла диншин бон гавичэр тийм ээ. Зайнзан логшийлаа. Логши буруу мэдсэн тийм ранги жүгүла төлвий. Ийм буруу мэдсэн оюуныг бол одоо үнэн гэж одоо баримталж исэн бол тэрийг буцаах нь бол хэлбэр. Харин лоо донтун буюу лоо донтун гэдэг чинь юу вэ? Эндүрээгүй байгаа. Тэр оюун. Тэ дагзан лоо донтун гэж байгаа. Дагзан лоо донтун. Тухайн зүйлийн баримталж байгаа тэр зүйл нь байгаа. Энэ оюуныг үнэн гэж баримталж байгаа бол цаах нь юм. Жишээ нь эвэртэй тулаа одоо байгаа гэж бодож байгаа оюуныг буцаах нь бол тэр угаасаа буруу эвэртэй тулаа байхгүй. Тэрний тулааны эврийг одоо байгаа гэж бодож байгаа тэр оюун бол угаасаа ранги жүгүүлла төлөв. Тэр төлөвийн лоо дэла диншин багнах нь бол илүү хэлбэр. Харин Бумба зэмбийн лоо дэла диншин бонван хэцүү багч. Яг л Бумба ёд. Тийм ээ. Дагзан лоо дүнтүнда диншин бон гавич. Бон гаваа. Сүмбан овоо шатуу юу. За мөн чанар нь юу гэхээр амаа хажиг. Мөн чанар дээр нь бол амаа хажиг сүмбан овоо шатуу юу те амаа хажиг. Юлла сунадан юлжинла зэмбэр чаджин гэж. Юлла суна юлжинла зэмба гэж одоо номсон байгаа боловч дозова чимбу лон жожаала гэсэн бах юм. Лон жажжаа гэмээр энэ дээд наруу ууланд баймааргүй санагдав. Юу? Энэ наруу баймааргүй санагдав. Нэгтар лон жожжаа гэвэл өөр. Лон жажжаала сунгадан лон жожитла зэмбэр шадва донла найшин догва нийжа сунгаала догви сундаг зэмбала догви зэндэг шээ мигвийн гоноо жидваад гэж. За тэр сундаг зэндэг гэдэг чинь бол анхаарал хандуулж байгаа тэр орныхон талаар тийм ээ. Мигвийн гоноо жидваад ян сунгаруу догвис сундаг зэмбаруу догвис зэндэг гоо шээ намбын гоноо жидвар додва ёж чанс. За энийг одоо монголоор юу гэж хэлэх вэ? Сунгаруу догвис сундаг зэмбаруу догвис зэндэг Сунгаруу догвис доголж байгаа учраас Сунгаруу догвис сундаг зэмбаруу догвис зэндэг гэж байгаа нь бол дотоод талын дотор одоо бидний оюун ухаан талаасаа гадна талын зүйлийг барьж байгаа тэр баримтлалын талаас нь ялгаж байгаа. Ийм ялгал шүү дээ тий. Сунгаруу догвис сундаг зэмбаруу догвис зэндэг гэж. Хэмээн одоо байдлын талаас намбын гоноо жидвар додва ёж жанс ранлуг дэ няган вандууж яадаг.
хажиг болвол эсвэл энэ гэж тийм ээ. Юла сумад юлжунла зимба гэж омсон байгаа. Тэгээд лозово чимбу гэдэг нь лозово чимбу бол одон шир биз дээ тий. За энэ захар гівс усан жүстэн ламын альцсан богдламын намтар дээр бол лозово чимбу бол богдламын өмнөх төр шүү дээ тийм ээ. Лозово чимбу лон жажаала цунга лон жожидла зимба тийм ээ. Одоо эдлэх хүн тий. Одоо бумба зимби мэгшээ хоёр ба ш. Бумб болоод бумбыг харж байгаа одоо нүдний мэд хоёрыг бол лон жажа гэж тавьж байгаас лон жожид тийм ээ. Энэ жажа лон жожид энэ хүн тийм ээ. Маягтайгаар тийм. За яг төгс идэх үг л дээ. Хүн бол утга нь тийм ээ. Жага хоол идж байгаа бодгаалнч байдаг юм. Хамталж байгаа тэр эрэг жаанч тийм. Тэгэхээр ингэж тавьж байгаа шиг ингэж ялгаж өгж штэ тий байгаа учраас тэр юу гэдгийг нэг болохоор энэ чинь хоёр ялгаад байгаа нь болохоор нэг нь гадна талын одоо зүйлсүүдээс шалтгаалаад сүндэг зиндэг гэж хоёр тий. Лон жажаала сунга сүндэг лон жожидла зиндэг гэх маягтай ялгаад байна шүү дээ. Эсвэл дотоод тэр одоо оюун ухаан талаас цунгаа руу дугвис сүндэг, зимба руу дугвис зиндэг гэж тавь. Харин харанлаг бол хоёулынгийнх нь байгаа. Саяны дээр үүсэн тэр бол тийм. Эндэ мигүүл сүмийн чөлөө мигнэ он жожжар энэ араа он жожжар гэдэг. Энийг би ч өөрөөс хэлний дөрмөд энэ миний хар бол энэ байхгүй. Мигүүл сүмийн чөлөө мигнэ лон жажжар дэмбэр зэмбийн дэнзэндээ дэрдэн шидэв сундаг. За шидэв сундаг гэдэг чинь энэ юм биш. Мигүүл сүмийн чөлөө мэ анхаарал хандуулж байгаа орон сүмийн чөлөө мигнэ лон жажжар дэмбэр зэмбийн дэнзэн болвол гавдар дэмбийн шидэв сундаг юм. Сундаг дон. Мигүүл зэмбийн чөлөө мигнэ лон жожидуу дэмбэр зэмбийн дэнзэндээ дэрдэн шидэв зиндэгдүү жоглаа гэж. Зиндэг. Тэгэхээр мигүүл сүмийн чө мигүүл зэмбийн чө гэдэг нь хоёр ялгаж байна шүү дээ. Тэгээд лон жожид дэмбэр зэмбийн дэнзэн шүү. Дэмбэр зэмбийн дэнзэндээ дэрдэн шидэв зиндэгдүү жоглоо. Дэ цон наагч. За үүгээр жишээд шидэв гүнэн юм сундаг намжин сундаг нийд. Шидэв зайнзан дугаадан дагзан дугаа нийдэ шиин овоян шивэр нүвичэр гэж. Шивэр нүвичэр. За ингээд дээдхэр жишээд бол юм сундаг намжин сундаг гэдгийг бол жишээж байна гэж тийм ээ. Үн чанарыг бол ялгаж ялах бололцоотой байна гэж. Дэ цоннэ шидэв гүнэн юм сундаг гэдэг нь шидэв гүнэн юм сундаг гэдэг нь мигүүл сүмийн чө мигнэ лон жижиг дэмбэр зэмбийн дэнзэн болвол яах нь юм сундаг юм ба тийм үү. Ангийн мигүүл тийм үү. За юм сундаг намжинбийн чөлөө мигнэ он жижиг дэмбэр зэмбийн дэнзэгдээ намжин сундаг гэж тавих гэдэг шүү дээ тийм үү. Би тэгж ойлголоо зөв. Юмбийн чөлөө мигнэ он жижиг дэмбэр зэмбийн дэнзэндээ юм сундаг. Намжинбийн чөлөө мигнэ он жижиг дэмбэр зэмбийн дэнзэн болвол намжин сундаг. За шидэв зайнзан дугаадан дагзан дугаа нийдэ шиин овон ян шивэр шидэв зайнзан дугаа дагзан дугаа шидэв дагзан дугаа дагзан шидэв гэдэг нь бол энэ дээр нь жарлаад явна шүү дээ тийм ээ. Жоржмын үе. За дэрдэн шидэв дугаа янаас за гавдар дэмбийн шидэв дугаа яна шидэв сундуудан зиндэг гаруй юм мөгөөдөө гэж шүү.
А эрдэн шидэв дугуйна шидэв сүндүүдэн зэндэг гарын юм бим чивдэ нярангийн ламбрайла мигнэ жансан ламжийн догжор дэмбэр зэмбийн дэнзэндэ эрдэн шидэв дугуй юм би ч огч нярангийн ламдам нярангийн брайвла мигнэ жансан ламжийн догжор дэмбэр зэмбийн дэнзэндэ эрдэн шидэв дугуй юм гэж нярангийн лам брайвла энтөжин лам берна энтө цогломлаа мигнэ жансан ламжин догжор дэмбэр зэмбийн дэнзэн тэ шидэв дугуй юм гэж оноо шидэв гүнэн юм сундуудан намжин сундууны галлам мянгал шинаа гэж галваа юм уу мэн галваа юм уу гэвэл дэла хажиг янанла за хажиг юу гэж юм тэгэхээр галваа юм уу мэн галваа юм уу гэж тийм ээ шидэв гүнэн юм сундаг намжин сундаг хоёр ч хоёулаа шидэв болчиход байгаа шүү дээ тэгэхээр юу юм уу галваа юм уу мэн галваа юм уу гэхээр хажиг юу гэж юм гэхээр бас амаргүй ууз нийтийн намаагийн лүн татчих шүү дээ янанла гэж энэ юу шүү дээ нөгөө Жагрын бандита Пагва Долдөгийн зохиосон Нянан шүү дээ. Нянанла Түмийн намбар дугаадан дамбуу гаян ба дэни Няваян ино гэж Чевийн цэглээд байна те. Сүндуг сүмийн намбар дугаа гэдэг нь сүндуг дамбуу гаян ба дэни Няваян ино гэж те. Хоёр дахь нь ч гэсэн муу юм а гэсэн энэ үгэн дээрээс одоо тулгуурлаад юу гэж ойлгож байна вэ гэхээр Пагвын лүгла Пагва гэж байна. Энэ Пагва нь Пагва Долдөө шүү дээ. Нийтийн Нянанг зохиосон Пагва Долдөө. Пагвын лүгла шидэв гүнэн юм сундаг яна намжин сундаг юм би чавар заж чинь тийм ээ шидэв гүнэн юм сундаг яна намжин сундаг шидэв гүнэн юм сундаг гэдэг нь сүмийн намбар дугаа дамбуу гэдэг. Тэгэхээр сүмийн намбар дугаа буюу шидэв гүнэн юм сундаг гаян бааны дэний няваан яно гэдэг нь намжин сундаг юм гэж байна. Хажиг энэ дүнг хараад ингэж байна. За Пагва гэдэг нь бол Пагва Долдөө. Ловн гэдэг байгаа нь бол нэгтэй ловн сингээ самбук гэдэг байгаа шүү дээ. Барчин дээр. За тэгэхээр Пагва Долдөөгийн лүглаа бол шидэв гүнэн юм сундаг яна намжин сундаг юм би чав гэж байгаа боловч рангийн лүгний гэж. Банчин соном дагуул намын рангийн өөрийнх нь ёс нь бол Пагвын лүглаа гэдэг нь Пагва Долдөөгийн ёс нь бол шидэв гүнэн юм сундаг шидэв намжин сундаг гэд таны мэдзэвэр мовуу замжийн шила дембийн сундаг дамбуу сундаг нява шивийн таны задвар сал гэж. За тэгэхээр Пагва Долдөөгийн ёсонд бол шидэв гүнэн юм сундаг шидэв намжин сундаггийн нэр томьёо бол байхгүй байгаа гэж. Шидэв гүнэн юм сундаг шидэв намжин сундаг гэж бол яг энэ үгээрээ бол тийм нэр томьёо байхгүй байгаа. Тийм учраас бол наа чи нэг нэр томьёо байхгүй бол асуудал тийм ээ. Харин юу байгаа вэ гэхээр овуу замжийн шила дембийн сундаг дамбуу сундаг нява. Овуу замжийн шила дэмэ. За энэ овуу гэдэг чинь өнөөдөө одоо байгаа зүйлсийг бас гэдэг байгаа шүү дээ. Овуу. За юу гэдгийг жүү барай ойв сүм донжиг гэдэг юм уу мэрдэг ойв донжиг гэдгийг тэр мэрдэг байгаас гадна ерөнхийдөө байгаа зүйлсийг тийм ээ ёба гэдэг юм уу байгаа зүйлсийг бол бас овуу гэж байгаад байгаа шүү. Тунгуяа энэ Жагрын шүү. Тийм ээ. Эгийн бандитаа нарын зарим тийм бол тохиолдол байгаад байдаг тийм ээ. Овуу замжийн шила дембийн сундаг дамбуу гэж тийм ээ. Тэр байгаа төдий ийм зүйл дээр тулгуурлаад тэрийг баримталж байгаа баримтлалтыг нь хараад сундаг дамбуу гэж. Сундаг нява гэдэг ийм нэр томьёо байгаа нь байна. Задвар сал эдэрж байна гэж. Тийм болохоор шидэв сундаг дамбуу мэгюлла гүнэн юмн чогийн дэмбадан намжин чогийн дэмба ни ядвалла мэгюл намжин чогийн дэмбала мэгнэ он жожор дэмбэр шимбийн дэнзэйна шидэв сундаг нява юмбийн чавар чадва индэ гэж. Тэгэхээр харин одоо юу гэдгийг нөгөө талаас нь байна шүү дээ тий. Нөгөө талаас нь гэдгийг ойлгож байна. Ингэсэн үг шүү дээ. Овуу замжийн шила дэмбийн сундаг дамбуу сундаг нява гэж нэр томьёо. Тийм болохоор шидэв сундаг дамбуу мэгюлла. Шидэв сундаг
дамбуу мигэлла гүнэн юм чуги дэмба гэж байгаа болохоос биш шидэв гүнэн юм чугийн шидэв гүнэн юм чугийн дэмбэр шимбийн дэнзэнла сундаг дамбуу гэж хэлж байгаа юм биш. Тэрийг сундаг гэдэг байгаа юм биш. Шидэв сундаг дамбуу мигэлла гүнэн юм чугийн дэмбала дэмбадан намжин чугийн дэмба гэж байна. Тэгэхээр анхаарал хандуулж байгаа тэр зүйлийг гүнэн юм чугийн дэмба байвал юм сундаг. Намжин чугийн дэмба байвал намжин сундаг гэж ингэж ялгана. Тийм ээ. Намжин мигюлла гэж байгаа үстэй. Тэр мигюл гэдэг байгаа чинь бол энгийнээр хэлбэл тэр анхаарал хандуулж байгаа объект. Тэрэн дотор нь гүнэн юм чугийн дэмба, намжин чугийн дэмба гэж хоёр байгаа. Тэгэхээр яг уу гэхээр мигюл нь намжин чугийн дэмба байвал тэрэнд одоо зоригдлын орно нь одоо намжин чугийн дэмба буюу тэрэнд анхаарал хандуулаад он жижиг дэмбэр шимбийн дэнзэн байх юм бол шидэв сундаг ява юм би чав үг юм аа. Тогод өлдөг юм. Нянанла дэла сүмийн намбар догва дамбууны ойвуу тамжидва хоноо янлаа. Өвөө тамжидва. Сүмийн намбар догва дамбууны тийм ээ ойвуу тамжидва буюу овоо тамжидва хоноо гэж байгаа үстэй. Тэрний мэгэл нь бол овоо тамжидва хоноо юм аа. Няваны намбар жамбын овоо хоноо. Тэр шидэв сүмийн намбар догва дамбуу гэдэг чинь юу гэж байлаа вэ? Шидэв гүнэн юм ч гэдэг. Гүнэн юм. Шидэв гүнэн юм ч гэдэг юм ба буюу шидэв юм сундагын мэгэл бол овоо тамжид юм аа гэж. Янла няваны намбар жамын овоо хоноо юм дээ гэж. Намжин чуг. Намжин сум. Хоноо юм дээ. Дийний сүмийн намбар догва дэдгийн чадвар янлаа. Эдэрж яна жодва сүмийн намбар догва дамбуу гаян ба дийний няваан ино чэжэвин цэн амаатан дэмбао. Тэгэхээр энэ одоо нянан бол маш тодорхой байж дээ тийм ээ. Бүр ялгаад өгсөн юм байна шүү дээ. Уул нь бол сүмийн намбар догва дамбуу нь бол овоо тамжид хоноо. Няваан намбар жам овоо хоноо юм. Дийний сүмийн намбар догва дэдгийн ялгамжаа нь мөн юм аа гэсэн шүү дээ. Энэ хоёр ч юм бол сундаг зэндэг энэ ялгаа нь бол энэ юм аа. Эдэрж яна жодва сүмийн намбар догва дамбуу гаян ба дийний няваан ино гэсэн. Энэ одоо хажиг энэ нянангаа гүйцэд уншаагүй бол та. Зүгээр л өөртөө таалагдсан эсэхгүй үг нь аваад гэсэн үг гэдэг яриад байгаа. Тийм ээ. Энэ нянанлаа гэж татсан байна. Энэ бас л нянангийн үг тогоод үлдэгийн зохиосон. Тэгээ энэ хажиг чинь бас нянангаас л татаад байгаа шүү дээ. Нянанлаа сүмийн намбар дууга гаян ба дийний няваан ино гэсэн. Зөвхөн энэ хэсгийг аваад яриад. Энэ чинь өмнө нь ийм үгнүүд байсан. Тэла сүмгийн намбар дууга гаян ба овоо тамжид ба хоноо юм да нявааны намбар жоо овоо хоноо юм. Тэний сүмгийн намбар дууга догвоод яддаг чадвар янлаа гэдэг нь ялгамжаа нь энэ юм шүү. Тийм болохоор жодоо сүмгийн намбар дууга гаян ба дэний няваан ийм юм чэжэва цэг амаадан дэм баа. Хэмээн зарлигсэн бол энэ өмнөх үгтэйгээ холбоотой юм шүү. Тэш цэг амаадан чэсүн гэж хэмээн зарлигсан гэж. Тэгэхээр бол юм байна тийм ээ. Яг тэр үгийн тастаад сүмгийн намбар дууга гаян ба дэний няваан ино гэхээр бол аргагүй шидэв гүнэн юм сундаг яна намжин сундаг юм би чав гэж байгаа юм шиг. Өмнөх үгийг унших юм бол тийж илгээргүй юм байна шүү тийм ээ. За хажиг бол тэгэхээр нэг буруу байлга. Арналгийн гагцлаас бол үүр сан. Бид нар энэ янан энтер нь бол өөрснөө тусгай ингээд олоод үзүүл гайгүй шүү. Ингээ үзээд анхааралтай сайхан юм бол одоо нэг жоохон ялгаа байгаа шүү дээ тийм ээ. Энэ завшингууд бол цавжид энтер байхгүй. Тэр нь жоохон хэцүү байдаг боловч ерөнхий ингээд юу гэдгийг одоо олон удаа уншаад тэгээд энэ төвд одоо энэ зам нарын энэ одоо дээдс богдуудын айлцсан номыг ингээд тайлбар энтрийг хараад уншаад ер нь тэгээд нэг жоохон юу суучдаг юм шүү мө. Тийм бол дараа нь ингээд бий дагаад чүн бол асал ерөнхийдөө гайгүй шүү дээ тий. Тэгэл тодорхой одоо бүр нарийн бол бид мэднэ бол мэдж чадахгүй л дээ зүгээр. Гэхдээ хүн гадаа газрын баримжаатай энэ ч одоо энэ хавцааны ялгахаар болоод байгаа шүү дээ тийм ээ.
Тэгэхээр намарж жаван овоо хоноо эндээ дэний намар чадвар дэдгийн чадвар янзаа гэдэг нь бол олон тодорхой л ялгаж байгаа биз дээ. Тэгэхээр та бүхэн энийг ингээд өөрснөө сайн бодоод ингээд тэгэхээр хамгийн гол нь нэгдүгürt энэ жидэн хажид хоёроо ингээд яхах юм бүрэн бол идэхэд өччих юм бол өнөөдөө дараа нь энэ холбогдолтой юмуд гараад тэр мөг хайва хажиг гэж. За хайва хажиг юу гэж юм нэхэр ришиг хайва эн чинь одоо нөгөө шидэв гүнэн юм сундаг намжин сундаг хоёр галваа юм уу мэн галваа юм уу гэдгийг л одоо ярьж байгаа. Энэ дээр л одоо асуултан дээр л санал бодлоо тавьцгаагаад байгаа шүү дээ. Тэгэхээр эхний хажиг бол юу гэлээ Нёмон сундаг юм намжин сундаг юм би чав. Тэгээд янангийн лүн татаад сүмийн намар дугаа гаян ба дугаа дамбуу гаян баны нёвын ан дэ яно гэд нёван яно гэд тэний лүн татаа. За тэр ингээ болсон. За дараагийнх нь болохоор Нёмон сундаг намжин сундаг галваа юм уу мянгал юм уу гэхээр энэ дээр хайва хажиг. За хайва хажиг юу гэсэн гэхээр ришиг дамбуу дэний нёван юм баны гэж. Ришиг дамбуу дэний нёван юм баны берна шээсүгжин гомбор самнэ гэж. Гомбор самнэ. Гүнэн юмн чөгийн бадан намжин чөгийн ба нягаалаа мигнэ он жожор дэмбэр зэмбийн дэнзэн дэ жи дэнжинжин шидэв сундаг дамбуу шидэв сундаг нява няга юмбар шадваны гомбо мембер сэмдэ. За энэ юу гэсэн үг? Хайва хажиг юу гэсэн бэлээ? Ришиг дамбуу дэний няван ян ямбаны тийм ээ. За ришиг дамбуу дэний няван ямбаны берна гэд хэмээн зарлигсэн тэргүүд. За энэ хаана байгаа юм бол нянанд л байгаа юм байл үү ийм. За энэний одоо утгыг бодоод гүнэн юмн чөгийн ба намжин чөгийн ба нягаалаа мигнэ гэж шүү. Хоёуланд нь одоо ингээд дөрөгдөөд он жожор дэмбэр энэ жожор гэдэг энэ наруу орж ирээд байгаа шүү. Энийг байхгүй байх. Он жожор амар санагдаад. Дэмбэр зэмби дэнзэндэ жи дэнжинжин ерөнхий одоо дэнжинжин шидэв сундаг дамбуу гэж. Шидэв сундаг няга юмбар. Сундаг дамбуу сундаг нява гэдэг. Тэр ерөнхийдөө үг нь л жоохон өөр болохоос утга нь бараг өмнөхтэйгээ адилхан юм биш үү? Гүнэн юмн чөгийн ба намжин чөгийн ба нягаалаа мигнэ гэсэн шүү. Тийм үү? Хоёул ингэ. Тэгээд лон жижир дэмбэр зэмби дэнзэн жи дэнжинжи сундаг дамбуу гэдэг нь гүнэн юмн чөгийн ба байлгүй дээ. Шидэв сундаг нява гэдэг нь бол намжин чөгийн ба байлгүй. Тийм ээ? Тийм. Тэрийгээ бол сундаг дамбуу сундаг нява л гэсэн юм байна. Тийм ээ? Гомбор тэгээ шиндүү сундаг нява няга юмбар шадваны гомбо мембер сэмдэ хагүй луглаа яан шидэв сундаг дамбуудан нява намба тамжиддуу галвичэрдэ гэж. Тэр бол юу гэж байна? Хайва хажиг бол гүнэн юмн чөгийн бада намжин чөгийн бада мигнэ лон жижир дэмбэр зэмби дэнзэн шидэв сундаг дамбуу шидэв сундаг нява хоёр бол няга юм гэж шүү дээ тийм ээ. Няга юм. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр хажигийн хэлж байгаа нь бол хажигийн хэлж байгаа бол гүнэн юмн чөгийн бада намжин чөгийн ба нягаалаа мигнэ хоёуланд нь ингээд зоригдоод лон жижир дэмбэр шимби дэнзэн бол сундаг дамбуу ч юм юм сундаг нява ч юм юм. Гавны бомби гаваадан бомба няга зэмбийн дугаа байна вэ? Гавны юм байхгүй л дээ. Гавны зэмбийн дугаа байж болно. Гавны зэмбийн дугаа чинь гаваа зэмбийн дугаа ч юм бомба зэмбийн ч дугаа юм гэдэг шүү дээ. Бүр одоо энгийнээр тань. Тэрэн шиг гүнэн юмн чөгийн дэмбадан намжин чөгийн дэмба нягаалаа мигнэ гэж байгаа. Тэгээд лон жижир дэмбэр зэмби дэнзэндэ жи дэнжинжи шидэв сундаг дамбуу ч юм шидэв сундаг нява няга юм гэж хэлдэг шүү дээ. Няга юм. Тэгэхээр гавны зэмбийн дугаа те аваа зэмбийн дугаа чинь ба зэмбийн дугаа чинь. Тэгж тайлбарлал зүг. Ерөнхий төсөө жишээ нь чухам таруугүй. Энэ хажигийн хэлж байгаа бол тийм биш. Гүнэн юмн чөгийн ба намжин чөгийн ба нягаалаа мигнэ он жожор дэмбэр зэмбэ дэнзэн жи дэнжинжин шидэв сундаг дамбуудан шидэв сундаг нява няга юмбар шадваны гомбо мембер сэмдэ гэж. За энэ гомбо мембер сэмдэ гэдэг нь бол манай ихтаны
байна. Буруу баха гэж үзэж байна гэж. Хагвил улаан Сэдв сундаг дамбуудан Нева Намбат хамжууд гал гэж. Тэгэхээр бол Пагва Долдыгийн ёсонд ч гэсэн тийм ээ Нянангийн одоо гомбо Пагва Долдыгийн одоо гомбо буюу одоо таал бол түүний ёсонд бол Сэдв сундаг дамбуу Сэдв сундаг Нева Намбат хамжууд галваа юм аа. Намбат хамжууд галваа. Галваа юм уу галваа юм уу гэвэл галваа юм. Намбат хамжууд галваа. Альвич хэрдэ Сэдв сундаг дамбуу яна. Ангийн мигүүлдүү жүрви Үнэн юмн чөгийн дэм бадан намжин чөгийн дэм ба яга ёбин чав төв сундаг дамбуугийн мигүүлд болвол Үнэн юмн чөгийн дэм баач байна намжин чөгийн баач байна гэж хоёулаа байх хэрэгтэй юм аа ёбин чав гэж шүү. Сэдв сундаг нява яна ангийн мигүүл нь бол юу байх вэ гэхээр намжин чөгийн дэм ба хоноо ёбин чав юм. Хоноо ёбин чав. Тэр энэ хоёр чинь галуу болчихлоо шүү дээ тийм ээ. Биш. Сэдв сундаг дамбуугийн мигүүл нь бол Үнэн юмн чөгийн дэм ба намжин чөгийн дэм ба яга ёбин чав. Сүүлийнхтэй шэдүү сундаг Нява дээрээ болохоор ангийн мигүүлдэж жүрийн намжин чөгээд ба хоноо юм байна. Ангийн мигүүлдэ зөвхөн ганцхан намжин чөгээд. Она нянанла ришиг дамбуу дэни Няваян ямбаны Берна гэж түр хавь хажиг орчихсон шүү дээ. Тэрний үргэлжилт нь болохоор цүнгийн намбар догва дамбур журва өвөө тамжидва шино гэж. Нева хоноо инжи дамбуу мембаны цүнгийн дамбар догва Нева намбар жаваа замла дэмба шино шээсүмбийн дон ганшана. Энэ ч одоо ямар учиртай юм бэ? Хайва хажиг мөртлөө дутуу уншсан байна гэж баймаргүй. Энийг одоо уншаад тэгээд одоо ингэ тариад болж байгаа. Энэ дээр бол тийм биш тийм ээ. Оноо решиг дамбуу дэни Яваян ямбаны гэж штэ. Тэгэхээр Сэдв сундаг дамбуугийн юунд бол мэгүүлд бол Яваян ямбаны Берна цүнгийн намбар дугаа дамбур журва өвөө тамжид ба шино. Хоёулаа байгаа л гэсэн сан. Нева хоноо инжи амбуу мембаны цүнгийн намбар дугаа Нева нь намбар жаваа зам буюу намжин чөгээд ба хоноо ин л гэсэн сан. Ба шино. Чэсүмби донгаан шино. Эний сосож юун жүжийн цугадан зимбала мушир задва индэ гэж. Энэ бол юу гэж вэ? Сожийн игэл бодгаалуудын хувьд бол цугадан зимба бол муши байгаамаа. Одоо энд зүгсүг юл дүгний зүг тэргүүтэй юл дүгний сожийн онсомжийн шалжир жүрвийн сунгаа янла зимба маян би мүү. Сожийн жүжийн дэтэй шива гажиг мааны чима янлан амаа маян би мүү. Сожийн жүжийн жүнжээжийн шивааны. За энэ хэрэг бол мэдж байгаа билүү тийм ээ. Тайлбарлахыг байна. Мушиг бол тайлбарлах тийм. Яга юм ба. Тэн амаатай юм ба чимаатай маян ба. Чима юм ба амаа маян ба. Энэ яга маян ба гэж шүү дээ тийм биз. Дэтэй шива гажигма гэдэг нь маш одоо богинохон хугацаанд байгаа тийм оюун ухааны маш богино нэгэн агшинч үү тийм. Эсвэл одоо үргэлжилсэн одоо ийм 5-10 минут нэг цаг ч юм уу үргэлжилж байгаа ийм шивийн хамгийн сүүлийн агш. Үтэй шива гажигма. Тэр иглийн одоо бодгалын шива гажигма чима янлан амаа маян би юм. Сожийн жүжийн жүнжээжийн шива гэдэг нь үргэлжилттэй хамгийн сүүлийн агшин биш тийм ээ үргэлжилж байгаа одоо. Одоо ингээд бомб харж ялаа гэхэд ингээд нэг агшин, хоёр дахь агшин, гурав дахь агшин ингээ харж байгаа юм үргэлжилттэй тийм ээ. Ийм шив нь бол яга юм бэ. Нийсүү мэдвийн ширчин давууны яга маян би. Энэ бол намжуддан дэмба намжийн гавдийн нянангийн гомба жигэж шатвала шиндүү явар мажижиг ийм хүчтэй үгээр альцсан байна шүү дээ. Намжуддан дэмба намжийн тийм ээ. Одоо тийм шинжилэл руугаа төвлөрдөр гэдэг нь гантай хүмүүсийг л хэлж байгаа шүү дээ. Гантайнууд нь бол одоо энэ үеийн аяны ярьсан Нянангийн буюу Пагва Долдыгийн зохиосон Нянангийн энэ утгыг бол эннээс өөрөөр би ойлгоорой гэсэн. Ягаж шадвалаа аяны дээр ярьснаас өөрөөр хөдөлгөж болохгүй шүү гэж. Явар шиндүү явар мажиг энэ яг л энэ шүү.
Нэг иймэрхүү үгнүүд энэ төр бол хинээс гарч манай одоо их чанал авахгүй доддиж маха байна гэж хэлний ном хэлцээний бол маха байна гэж боддог шүү. Зарим номных нь энэ юун дээр ч доддиж банд маха банд таа шүү. Сонирм. Тэгэхээр үнэхээр одоо үстэй. Гавдын нянангийн гомбо жигэж шадвала шиндүү явар ажиж иймэрхүү үгнүүд бол ер нь хайдвжи гэгэний одоо тийм ээ богдламын шав хайдвжи гэгэний ном заримдаа байна. Өөр ер нь баг нэг бол надаас өөр ингэж тайлбар гэсэн тийм үгнүүд энэ хаяа байгаа шүү дээ тийм ээ. Нэг бол би л ингэж нарийн тайлбар чадна. Хайдвжи тийм үг. Ловонгийн шадваны гэж. Ловонгийн шадван бол ловон сингээ самбуг. Ловон сингээ самбугийн номд жидүү сундаг дамбуудан нэвийн мигүүл алва хоноо юм гэж. Алва хоноо юм. Тэгээд энтэй баг адилхан юм биш. Пагод үлдээд байгаа намба тамжууд галва гэсэн шүү дээ тийм ээ. Ловон бол ловон сингээ самбуу бол жидүү сундаг дамбуудан нэвийн мигүүл алва хонор шатаа дэлчин лээ. Гэхдээ галва гэж байгаа нь адилхан боловч яаж галж байгаа гэдэг тайлбар нь хоёр. Дэла хажиг нарэ гэж. Дэла хажиг нарэ. Тийм байна те. За энэ харж байна. Сүмгийн намбар дугаа дамбууны шид хамжид хоноо юм да. Няваны намбар жоо хоноо шижан энэ энэ ихэн блэ? Эн чин энэ хагва долдөө штэ. Сая энийг ярьсан штэ тийм ээ. Тэгэхээр дэлгэв донсолд болохоор хажиг нарэ гэдэг нь пагва долдөөгийн доцол ууз. Пагва долдөөгийн доцол. Галва гэдгээр адилхан байгаа боловч яаж галж байгаа юм бэ гэдэг тайлбарлахдаа өөр байж болно гэж хэлсэн шүү дээ. Тэгсэн чинь хажиг нараа гээд пагва долдөөгийн нитийн намын саяны тавьсан доцол буюу пагва долдөөгийн яг тавьсныг ловон сингээ самбуу болохоор хажиг болгоод тавьсан байж та. Тийм бооз цүнгийн намбар дугуй дамбууны чи тамжид ба хоноо юм. Няваны намбар жаван хоноо шижан ино гэдэг чинь пагва долдөө шүү дээ тийм. Долдөө шүү дээ. Шэжава ди цүнгийн намбар дугуй дини чи чадварроо Эдэр жайна жодваны ингэж өгүүлж байгаа нь цүнгийн намбар дугуй гаянба дини няваа ино шэ цэг намаадан жарва оо ришиг дамбуу гаянба дэ няваа инде берна цүнгийн намбар дугуй дамбуу ши тамжидва шино гэж. Ши тамжидва шино ши тамжидва шино Нева хонорж үржээ дамбуу мембаны берна намбар жаваа замжин динжин түнгийн намбар дугуй Нева шино шэ сэро гэж. За энэ юунд ингэж альцсан байна тийм ээ. Дэлчинд дэлгэв донслыг хэлж байгаа шүү дээ. Химэн нянангийн лүг годчинс гэж тийм дэлгэв донсол хажиг ингэж хэлж байна гэд яг нөгөө нянангийн үгийг ингээд энэ дээр ингээд дэлгэв донсолд ингээд тавьсан байгаа л онс ингээс ингээд тавиад тэгээд жэ нянангийн лүг годчин гэж нянангийн ёсыг бол ингээд тавиад шандаг наарэ гэж. Шандаг наарэ гэдэг чинь одоо хэн бахгүй юу? Гэт давн өөрийнх нь одоо үг нь энэ дээр гарч ирээд байна шүү дээ. Давн өөрөө бол шандаг наарэ гэдэг нь энээс өөрөөр гэдэг нь давн сингээ самбуу тийм үү? Тийм бай таарна үстэй. Давн сингээ самбуу болохоор юу гэж хэлж байгаа нөхөр? Үнэн юмби шэла дембани дамбуй. Намбар жамбын шэла дембани нявай. Учраас дэни панцун намбар жадын арин шин имбичэр. Дэнини татдва хоноо шээсэр хэмээн давн ранлуг шадвичэр гэж бод. Давн ранлуг гэж шүү дээ. Тэгэхээр шандаг наарай чинь давн өөрөө байх нь шүү дээ. Давн ранлуг. Болж байна уу? Давн ранлуг тий. За бид чинь заримдаа
Ханлаг хажиг аажлах зүү хиний хаана яриад байгаа чи зүү нөгөө Ханжир Дамбуула мачвд амаалаад мадууна энтергээ гараад ирэхээр нөгөө хаан дагмаад үг гэдэг нөгөө утхан бүр болий тийм ээ хаана хариулаад хаана асуугаад байгаа нь хэн нь асуугаад байгаа нь заримдаа ялгахтаа болж байдаг шүү дээ. Та нар тэгдгүү бие заримдаа тэгдэг шүү дээ. Тэг чи юу болоо явж. Их ойлгоод байгаа юм шиг явж исэн чинь нөгөө бодоод уншиж ирснаас маань өөр болоод хариултанд дуусчихдаг шүү дээ тийм ээ. Над заримдаа тэгдэг шүү. За тэгэхээр энэ юу гэж байна? Дон сингээс өмнө дэлчин лай гэдээ татсан шүү дээ тийм ээ. Дэлчин лай гэд тэгээ хажиг дүнгийн намбар дугаа гэдэг чинь бол яг л энэ хиний юу вэ шүү дээ. Нянангийн одоо үгнүүд вэ шүү дээ тийм. Пагвадолтыгийн одоо ёс. Намбар шүчиж шээж аваа ди сүмэн намбар бож. Тэдэр жана жодваны дүнгийн намбар дугаад аваа гаян ба дины няваан ино гэд бүр амаа хажиг гэд хамгийн ихний хажигийн татаад орхисон л үн чи яг энэ хэсэг хүн шүү дээ тийм. Дүнгийн намбар дугаад дамбу гаян баны няваан ино гэд. Тэсэг амаатан жарваа. Тэгээд цааш нь решгэ домбо гаян баны няваан инда берна сүмэн домбор дугаа ши тамжид бошино. Няваа хонор жүжи дамбу мембаны берна намбар жамга замжи дэнжин дүнгийн намбар дугаа няваа шино шээсэро хэмээн нянангийн луг гочин шяндаг наарэ гэхээр одоо лонс ингээ самбу үнэ нямун бишила дембани дамбу үнэ нямун чоги дембалан мегван бол үнэ нямун шидэг үнэ нямун сундаг намбар жангуй шила дембани гэдэг нь намбар жангуй шила мегван ил гэсэн санаа шүү дээ тийм ээ тэр нь няваин гэдэг нь тэр нь шидэн намжин чоги намжин сундаг гэсэн л үг шүү дээ тийм ээ юм биш дэний панцун намбар жадвэр аншин юм биш дэний татадва хоноо гэдэг нь алваа юм л гэсэн сан. Чи довор андуг шатвч. Дүг дэний лай довонжин шадва нид зацигдан түндэ шийдэн жэвийн шийдэ үнэ юмн чогийн шин хонооло жидрэг үуч. Тэгэхээр саяны дээр өгүүлсэн Пагвад Олдыгийн ёс болоод Довон Сингэл самбуугийн одоо хоёр ёсны дотроос бол Довонгийн одоо тэр саяны энэ ёс нь бол зацигдан түнбай байна. Ондогжингийн заваатайгаа таарч байна. Яаж тарж байгаа гэхээр шийдэн гэдгийн ший чинь бол үнэ юмн чогийн ши хонооло жидрэг үуч. Тийм ээ. Нөгөө юу лээ? Нянто шива цолном гүнши гэж гүнши гэдэг ши чинь бол шийдэн жив шийдэ үнэ юмн чогийн ши хонооло жидрэг үуч. Гүнши нижи одоо би бороо яриад байна уу? Хараад ондогжингийн харах гэдэг. Заримдаа сайхан дээдэж штэ. Тэр биш шүү. Ядаж яваа цолон гүнши биш шүү. Гүнши биш. Гүнши гэдэг чинь энэ ши биш штэ. Гүншева гэдэг чинь тийм ээ. Шийдэн жэвийн шийдэ үнэ нэмэн чугийн ши хонооло жидрэг бичэр гэж. Тэгэхээр ши гэдгийн ши чи хаана байгаа вэ? Нөгөө мегва медалаас угаад имбэ дэнжиндээ намаа чундам брэндан тий. Энэ байна шүү дээ тий. Эдэр ээж чатууны чүндэн брэндан чумбууин шийдэн ди нямбуи сунгар догва намба ни гэд ондогжингийн цацаг байгаа шүү дээ тий. Шийдэн ди нямбуи сумбар догва намбаны мондон бунсыг живрэг дэний сосор намба гүү гэсэн байгаа шүү дээ. Тэр шийдэн түүний ерөндөг гэж тавьж байгааг энэ ши гэдэг нь бол шийдэ гүнэн юмн чугийн ши хоноолоо бидрэг үү тий. Ди нямбу хэмээх дэ шийдэн жэвийн ши нямбуула чад говичэр. Тийм биз дээ. Ши болоод түүний ерөндөг гэхээр ерөндөг гэж байгаа чинь тэр шигийнхаа ерөндөгийг л тавина. Тэгэхээр тэр шин дээрээ тэр ерөндгийн банжаа болсон юмыг тавих хэрэгтэй. Тэр нь юу юм гэхээр унааны өмнө чоглол байна. Тийм ээ. Тэр бол ингээд зацигдан түн баг гэдэг нь үнэхээр сайхан тодорхой альцсан шүү дээ. Довон шадвын зацигдан түндэ шийдэн жэвийн гэдэг нь шийдэн ди нямбуи гэдгийн ши байх хэрэгтэй юм аа. Тэр ши нь бол үнэ юмн чугийн ши хоноол байх ёстой. Яагаад үг гэхээр
ди нямбу гэж үг байгаа шүү дээ. Шийдэн ди нямбу. Тэр нямбу гэж байгаа үг чинь ерөндөг гэж байгаа маань бол за тий шийдэн жэвийн ши нямбу байх хэрэгтэй. Шийдэн ди нямбу гэдгийг шийдэн гэдгийг ши нямбу нь байх хэрэгтэй. Тэр чинь хооронд нь холбоод ойлгохоор гүн юм чиг байхаас өөр арга алгаа л гэсэн тийм ээ. Тэрнийг тавхаас өөр зүйл тавьж болохгүй байна гэсэн байна шүү дээ тийм ээ. Дэ шаггүй байгаа шиг шэн шаг мэрэг вичэр гэдэг байна шүү дээ. Чадгаа вич. Чавдэ во за бүр чавдэ чö ди нямбу ёна чö дэ банжа юнгой гэж. Тухайн зүйлийн ерөндөг гэж байгаа бол тэр зүйл чинь төвчгдгүн байх ёстой юм аа. Төвчгдгүн. Тэгэхээр шийдэн ди нямбу гэж тавьсан шүү дээ. Тэгэхээр тэр нямбу байгаа бол тухайн зүйл чинь банжаа байх ёстой. Тэгэхээр тэр банжаа дээр нь юу тавих ёстой вэ? Гэдгийг бодох ёстой шүү дээ. Гой бичээ. Дэян шидэв дугуй мэгэлдүү жүрвийн занзан сосо живүүн дэнжиндан данзан пагвын дэнжиндүү шадвала хонарэ. Дэ мэтэдэ гэж. За энэ болж байна. Дэ мэтэдэ дагзан сожин жудан занзан пагвын жудлаа ёви чирдэ сожоло донют дугаа ёд. Сожоло донют дугаа. Энэ бол байгаа шүү дээ. Янала чö тамжи даг мэдөө шээ чö дэ давуу нам тусуу живүүжин дугаа мен нам дэна зимби намбар дугаа дамбуу намбар шавга мачуур журоо шина шэдам. Мен нам гэж шүү дээ. Тусуу живүүн дугаа мен. Тусуур живүүч гисэн юу чö тамжи даг мэдөө гэдгийн тэр чö дэ давуу нугуудыг бол гэдэг нь чөжийн даг мэдийг цусуу живүү дугаа мен доголохгүй байгаа мүү гэдэг асууж байгаа чинь нэг өсөндөө юу гэсэн үг. Энэ асууж байгаа хэлбэр биш шүү дээ. Хариулж байгаа хэлбэр. Тусуу живүү чинь дугаа мен нам гэдэг чинь дугаа ин гэсэн санаа шүү дээ. Одоо юу гэдэг нь ингийн ярианд тийм тохиол байдаг шүү дээ. Энэ чинь шавь нь мэдж байгаа юм чинь багш нь мэдэхгүй гэж юу гэж байгаа чинь асууж байгаа хэлбэр биш шүү дээ тий. Шавь нь мэдж байгаа юм чинь багш нь ч гэсэн мэдж л байгаа шүү дээ гэсэн л үгийг нэг тийм маягаар илэрхийлдэг шүү дээ. Тэрэн шиг илэрхийлж байгаа үг баггүй энэ. Чö тамжид даг мэдөө шээ. Оноор яг ичээ даг мэдээ энэ дээдхийг уншихгүй юу. Дагзан сожин жудан занзан пагвын жудлаа ёо гэж тэ. Сожила донит догоо ёо нянанлаа гэж байгаа үстэй. Чö тамжид даг мэдөө шээ. Чö дэ давуу нам тусуу живүүжин дугаа мен нам гэдэг чинь тусуу живүү дугаа юм л. Яна зэмби намбар дугаа дамбуун намбар шавга мачуур журоо шина шэдам. Хагвала энэ дэ давуу ядва эндэ ялунда нэ цамуу дайна нам баржийн дүйсүү цорогчиг юунуу баржийн дүйсүү цорогчиг жээжан гад жангад жимбийн да төсөө шээж аваадан дээшэндүү nga диинцэ ди дүйна редагжин жалуу сингээ янлаг аматва шээж авар журдоо шээсумба меннам гэдэг. Шээсумба ин гэсэн санаа тий. Шээсумба меннам. Дэна зимби намбар дугаа нийвийн намбар шавга мачуур журөөшина шээсүн. За хэмээн зарлигсан. За энэ хариултнаас нь одоо тодорхой болно. Ленни гэж хариулт нь сожела дагмид дугаа ёжжан зайнзан сожин дэнжиндүү шадваадан. Пагжуудлан арзан зам ёжин дагзан пагвын дэнжиндүү шадваа мэтэдвийн жом мэддэ гэж юм тийм ээ. Сожила дагмид дугаа байж байгаа бол сожээ зайнзан сожийн дэнжиндүү шадваадан гэж. Одоо юу гэх юм бэ? Тэрний юм, энэний юм гэж ярьдаг тий. Хүний имийг идлээд явж байгаа. Оо чи яасан гоё тий одоо юутай юм гоё гар утастай юм ч гэдэг юм уу, гоё цагтай юм ч гэдэг юм одоо хүний оо энэ манай аавынхаа ч гэдэг юм уу, манай ахыхаа ч гэдэг юм уу тэгж хэлэх байдаг юм зү. Сожила дагмид дугаа байдгаа гэж. Ага боловч зайнзан ер нь бас сожийн дэнжин их юм аа гэж. Сожих юм аа тий. Иглих юм аа.
Зайнзан бол сожих юм а гэж. Тэ зэсүтэн зимба бол ер нь бас сожийн ганц хийх юм а гэж. Энжиндүү шалбат. Пагжуудлаа арзан зам ёж жаанс гэж. Хэдийгээр пагва болцсон ч гэсэн, онлом товолцсон ч гэсэн, тийм ээ, өмнөнийг бол илтэд үдсэн. Одоо донёд онсомдууд оголцсон ч гэсэн арзан зам бол пагвын жудлаа ёж жаанс. Дагзан бол пагви дэнжин гэж хэлэх нь бол шалва мэтэдвийн жом мэддэ гэж байна. Хадва ингэсэн санаа биз дээ. Мэдээ. Зоо чичүнгийн вандуу жана шатжи гэж. Тийм тохиол байдаг боловч тийм ээ. Тэр тохиол байгаа боловч тэр чинь яагаад тэгж хэлж байгаа юм бэ гэхээр олон хинд байдаггүй гэдэг тэр талаас нь л ярьж байгаа маа гэсэн. Зоо чичүнгийн вандуу тийм ээ. Олон нь одоо хинд байдаг юм бэ гэдэг тэр талаас нь бол хэлсэн юм аа. Иглүүдэд бол сожен зэмбала зайнзанжийн чав хагжужийн зэмбала дагзангийн чав гэсэн үг бол бичээ тийм ээ. Зайнзан бол их гол нь сожид их байдаг. Дагзан бол пагвын ганцчлан. Тэр тэгж хэлсэн болохоос биш тийм ээ. Сожила дагмид дугуй яжин зайнжин сожин динжин гэж. Пагжуулаа арзан зам яжин дагзан пагвын динжин гэж хэлж байгаа ч бол гол нь тэр баримтлал маань хинд байдаг баримтлал юм бэ гэдэг талаас нь хэлж байгаа болохоос биш. Сожин зэмбаяна зайнзын юм би чав гэсэн үг чи. Пагжужийн зэмбаяна дагзан юм би чав гэсэн үг чи. Эдэр ян янамла ядаги дэни мова идлаж идва инлаас. Инла дэрний ядаги дэни мова идлаж идва инла. Дэрний дэ хонооны идлаж идва жодур дөдвис нямбу мэдо шэдан дийн цэгний ханидва инжи дондомба маимбис нямбу мэдо шэс онгч. Ядаги дэни мова идлаж идва инла. Дэрний дэ хонооны идлаж идва жодур дөдвис нямбу мэдо. Юу гэсэн үг гэхээр гол нь хинд байдгийм бэ тэр талаас нь тавьж байгаа тийм мова идлаж идва юм тийм мова ижид араб дуу юм ба ижид гава дуу ижид гэдэг нөхөө нэг юун дээр ярьдаг тэр биш шүү дээ. Тэр бол биш тийм мова ижид гэдэг нь бол ерөнхийдөө одоо зайнзан дугаа бол сожид их байдаг болохоос тийм одоо мова байна л гэсэн санаа шүү дээ тийм ээ. Одоо юу гэх юм энгийнээр хэлвэл янз бүрийн ном бол асуувал багшд байгаа л гэж байна л гэж ярих байдаг ч тийм байгаа л гэж байна. Тийм. Тэгээ багшд нь тахгүй ч гэж болно шүү дээ тийм ээ. Тэрэн шиг бол зайнзан бол сожид байдаг. Мова юу? Тийм мова. Тэрний дэ хонооны идла жидва жодур дөдвис нямбу мето. Дэ им би чав гэж бол хийж болохгүй л гэсэн. Сожин юу ийна? Энд дээрс сожин зэмбала зайнзанжийн чав. Хагжужийн зэмбала дагзангийн чав гэж бодох юм бол л гэсэн. Тэгээ хонааны ин гэж бодох нь идла жидва жодур дөдвис нямбу мето шид. И цэгний таанидва инжи дон дамба маимбис нямбу мето гэж. И цэгний таанидва инжи дон дамба маим. Тэгж одоо юу гэдгийг тэгж нэрлэдэг л гэсэн санаа. Тэ монголчууд одоо тийм сууд ер нь нэг тиймдээ гэдэг шиг нэг тийм нэр томьёо зүүх байдаг шүү дээ. Гунгагийн ламнарч нэг тиймдээ, Жомлийн ламнар нэг иймдээ, Гандангийн ламнар иймдээ гэх юм. Өөр ерөнхий нэг ярих байдаг шүү дээ. Ерөнхий тэ. Одоо ерөнхийдөө тэр улсын хүмүүс бол өндөрч гэдэг юм уу. Тэр улсын хүмүүс бол ерөнхийдөө хүчтэй ч гэдэг юм уу те. Ийм тэрэн шиг цэгний таанидва инжид он. Тэгэхээр нэгсэндөө юу гэж хэлэх гээд байгаа гэхээр зайнзан сожид байдаг хэлж байгаа. Тэрнээс биш дон домба маян гэж. Дагзан бол пагжуудлаа ёд. Тэр дон домба маян. Тэгээ юм би чава байхгүй л гэсэн сан. Юм биш ямбу мэдөө хэмээн зав. Тэсү. Шива гагду гангийн намба юм бала шадвад думаа ёд гэж. Энэ юу гагдүжийн намба тийм ээ. Одоо эерэг сөрөг одоо аль байдалтай юм бэ гэж.
За энийг маргааш өнөөдөр за баярлалаа.